Яасан бэ хоми? Тоглоом шиг ачлаа өгшөө. Таа гороор хийх ажил байна. Арай энэ чинь юу ч өгсөн. Огт нээж үзэж болохгүй ойлгосон. Чи дамын гол урагт юм биш үү? Гурван жилийн яд авах чинь шүү дээ. Ойлгож байна уу? Би чиний төлөө би тэр явлаа шүү дээ. Тэр болчих заяа. Хин дүн чи хийх юм уу? Чамаг ийм юм зүсэж байгаа юм биш.